Улсын хурлын дарга их хэмшүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2021 оны 1-р сарын 20-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн газрын тус босруулах үйлдвэрийг дэмжих тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэх асуудлыг Улсын хурлын 2021 оны 1 сарын 21-ний өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцсэн шийдвэрлэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр үйлдвэржилтийн байнгын хороонд шилжүүлсэн. Байнгын хороо 2021 оны 1 сарын 27-ны өдрийн хуралдаанаараа дээр хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулж дараах санал дүгнэлтийг гарган та бүхэн танилцуулж байна. Эдийн засгийн байнгын хороо эрхлэх асуудлынхаа хүрээнд хуулийн төслийн анхны хэлцүүлгийг хийж санал дүгнэлтэд үйлдвэржилтийн байнгын хорооны хуралдаан танилцуулсан болно. Үйлдвэржилтийн бодлогын байнгын хорооны 2021 оны 1-р тогтоолоор Улсын хурлын гишүүн Тэмүүлэнгэр Ахлуулан, Улсын хурлын гишүүн Ганбаатар, Наранбаатар, Туван инх төвшин нарын бүрэлдэхүүнтэйгээр хуулийн төслийг байнгын хорооны болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх бэлтгэл хангах санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулсан бөгөөд тус ажлын хэсгээс хуулийн төсөлтэй холбогдуулан зарчмын зөрүүтэй 13 санал, найруулгын 1 саналыг боловсруулж байнгын хорооны хуралдаанаар хэлцүүлсэн болно. Байнгын хороо Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-10 хэсгийг үндэслэн хуулийн төслийг зүйл бүрээр нь хэлэлцэн төслийн тухай зүйлтэй холбогдуулан гишүүд ажлын хэсгээс гаргасан зарчмын зөрүүтэй санал тус бүрээр санал хураалгаж шийдвэрлсэн болно. Хуулийн зохицуулалт нь Дорноо аймгийн Алтан Ширээ сумын нутагт Дэвсгэрт дотоодын түүхий эдэд түшиглэн газрын тус боловсруулах төрийн өмчт үйлдвэр барьж байгуулах үйл ажиллагаанд төрөөс дэмжлэг үзүүлэхтэй холбогдсон харилцааг зохицуулан тус үйлдвэр бүрэн хүчин чадлаараа ажиллах хүртэлх хугацаанд хууль хүчин төгөлдөр үйлчлэх газрын тус боловсруулах үйлдвэрийг түүхий эдийн тогтвартай нөөцтэй байлгах зорилгоор хайгуул ашиглалтын үйл ажиллагаа явуулахад давуу эрх олох асуудлыг засгийн газар шийдвэрлэх, мөн үйлдвэрийн барилга угсралтад шаардлагадах машин механизм, техник тоног төхөөрөмж, түүхэд бараа материалыг гайлын хилээр нэвтрүүлэхдээ гайлын түргэвчлсэн бүрдүүлтийг хийх, газрын тус боловсруулах үйлдвэр болон түүхий тус дамжуулах хоолыг ашиглалтын үйл ажиллагаа шаардлагадах олон улсын байгууллагын норм дүрм стандартыг монгол хэлний орчуулж бүртгүүлэх зэрэг 13 зарчмын зөрүүтэй санал, найруулгын шинжтэй 1 саналыг хуралдаанд оролцсон гишүүдэд олонх дэмжлээ. Тус байнгын хороо зарчмын зөрүүтэй саналыг нэг үрчлэн хэлэлцсэн санал хураалт явуулж олонхын санал авсан аваагүйгээр нь бүлэглэн бэлдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёол болон анхны хэлцүүлэг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрх хэмшүүдээ, газрын тус боловсруулах үйлдвэрийг дэмжих тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх үйлдвэржилтийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй самлын томьёолыг хэлэлцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.